Сэтгэлдээ үлдээж гаргалгүй додогш түлхэж, сэтгэлийн тэнгэр бүрхэж, сэлэмэг хөрсөн түрэх гэж. Сэтгэлдээ үлдээж гаргалгүй тодогш түлхэж, сэтгэлийн тэнгэр бүрхэж, сэлэмэг хөрсөн түрэх гэж. Өдөр бүр уйтгарлах нэг хэвийн амьдрал, уусах цаг хугацааны асуудал дуусаа. Ганцаараа байх нь дээр хэрэггүй артад Хүчсэл өвдөх болон тоглоом тоогүй зүгээр. Нэг ихэсэн бол зогсооно гэх товчгүй сайхан. Нэг удаа гэсэн үргэлж бид нар хийх юм зүгээр. Өөрөө минь үгээр. Яг юу болов гэж хэн ч асуугаагүй. Яагаад би гэж өөрөө асуумааргүй. Харих замдаа ганц сонсох хүнгүй. Харанхуй гудам түүнийг хүлээсээр. Харуусан тарих миний нийлээс гарч, үлийн үр хайсан амь зүв алга тайлж. Одоо болиг гэж зөвхөрсөн хоолой авралгүй. Амьдралыг сонирхолтой болгохын тулд гарц үгүй. Алгаар хөл гიშгсэн өөрийн дугаараар эхэлсэн. Юу ч бидэнд нөлөөлөхгүй тоглоом эхэлсэн. Сэрэхэд тав харанхуй ямар ч байсан дотор хүндөр хөлөөж ирээд гэртээ харахыг хүсэх бодол. Сэтгэлдээ үлдээж гаргалгүй додогш түлхэж, сэтгэлийн тэнгэр бүрхэж, сэлэмэг хөрсөн түрэх гэж. Сэтгэлдээ үлдээж гаргалгүй додогш түлхэж, сэтгэлийн тэнгэр бүрхэж, сэлэмэг хөрсөн түрэх гэж.